Тийм үстэ тийм ээ. Тэгэхээр энийг ялан салгаж бас энэ төлөв зүг зүгшд ойлгохгүй бол өнөөдрийн өнөөдрийн бидний тавьсан өрөөл бол нөгөө хийх тараацсан. Гол дууны халамж ч гэдэг юм уу тийм ээ. Эргэж эргэлт хийхгүй нөхцөлтэй юм өрөөдөл байх шиг харагдав. Нэг энэ нөхцөлийг ялгаж харахгүй бол ийм их хэмжээний хөрөнгө оруулалт хийснээр Монгол улсад бол ямар одоо давуу талтай байх вэ гэхээр бол өчгөр бидгээд бас ярьлаа л да энийг. Хэрвээ Монгол улс одоо төрийнхөө бодлогоор ажилд үржнээ гэдэг ингээд тэрийг хэрэгжүүлж чадах юм бол Монгол улсын хувьд болох теэр одоо дотоод нийт бүтээгдэхүүнээ төрөлжүүлж бол чадах юм байна. Одоо энэ дээр харагдчихна. Хэрвээ Монгол улс одоо ердөөсөө боловсруулаад тодорхой хэмжээний экспортлал ингээ гаргана гэх юм бол энэ бол манай улсын одоо дотоод нийт бүтээгдэхүүний бүтцийг бол харуулж байгаа юм л дээ. Төрөлөөрөө тийм. Төрөлж чадна гэж. Уулуурхаан салбар бол энэ хөрнөөр үзүүлсэн байгаа. Аа ингээд үйлдвэрлэлийн салбар, үйлчлэгээний салбар гэ ингээд төрөлж шинж. Аа хэрвээ бид ердөөсөө зөвхөн олборлоо экспортлоод авах юм бол тийхгээр нэг экспортлоод авах юм бол манай улсын дотоод нийт бүтээгдэхүүн бүтцэн бараг 90 шахуур хувь нь бол уул уурхаа дээр төлөрч гээд байна л да. Эрсдэл өндөртэй гэсэн үг шүү дээ. Тэгэхээр одоо жишээлбэл хэрвээ түүхийн эдийн дэлхийн зах зээл 40% хэлбэлдсэн тохиолдолд цэвэр олборлолтын эдийн засгийн хувьд бол энэ 20% хэлбэлцэлтэй болох гэдэг эдийн засгийн хувьд. Тэгэхээр л бол ийм их хэлбэлцэлтэй байна гэдэг маань болох төр одоо докторгүй байдлыг бас үүсгэн хүмүүсийг одоо нөгөө аж ахуй нэгжүүд бол үйл ажиллагаагаа одоо ашигтай байхын үүднээс хүмүүсийг ажиллаас нь хална тийм янз бүрийн зүйл бий бол. А хэрвээ бид нар энэ үйлдвэрөө барьж чадаад түүхийн үеийн үн одоо нөгөө түрүүчэн ярьдаг 40% хэлбэлцэх юм бол максимал хэмжээнд үзэж шүү дээ. Тэгэхээр бол улсын эдийн засаг 1-3% хэлбэлцэхээр байна. 20-3. Тэгэхээр биднээсээ нөхцөлд өнөөдөр ямар шиг зүйлийг бид ярьж гинвэ гэхдээ бол цэвэр олборлолтын эдийн засгийн хувьд бол энэ эдийн засаг бол англиар одоо английн судлаачд бол нөгөө мэрэгчлэнүүд бол ярьдаг boom and bust economy гэж. Ердөөс маш их савлгаатай эдийн засагтай байна. А хэрвээ бид ажилд үржээд энэ үйлдвэрүүдийг бий болгож чадах юм бол маш тогтвортой тодорхой хэмжээний одоо эдийн засгийн өсөлтийг бол бий болгож чадах нэ гэж харж байна л да. Ингэснээр одоо бид нөгөө ажлын байрны тухай ярьдаг. Шууд ажлын байр бол энэ сайн шандад ойролцоогоор нэг 78 мянган хүн байх аргагүй. А олборлолтын эдийн засгийн хувьд бол цэвэр ердөөс нь гуурхаа дээр төвлөрсөн. За хит хитэн уурхаанууд ажиллана гэсэн үндсэн дээрээс 24 мянган шууд ажлын байр бий болох нэ. А эдийн засгийн одоо үржигдэхүүнийг бид нар 2-3 дахин гэж авч үзэх юм бол энэ маань бол ажилд үрдсэн тохиолдолд 200-аас баг 300 орчим мянган ажлын байр бий болох ийм одоо сайн тал байна. Тэгэд энэ төслүүд дээрээ бол жишээ 78 мянган хүн гэдэг нь бүгд сургалтанд хамрагдчих яваа шүү тийм ээ. Тэгэл байх. Нэг нь төслүүд хэрэгжээд ирэхэд төслийг хэрэгжүүлж байгаа байгууллагууд нь хүнийхээ сургалтын асуудыг зэрэг анхаарал явуучна. Энэ дөр бол маш их өндөр одоо чанарын мэрэгжлийн одоо ажилчид шаарлахтай болох нөгөө химийн инженерүүд одоо нарийн одоо техникийн ажилчид тийм хууль эрх зүйн ажилчид санхүүч одоо том том удирдлагын ажилчид хэрэгтэй болох учраас бол энэ дөр маш их нарийн мэрэгжил шаардсан юм уус одоо. Ингээд ингэснээр нөгөө улсын одоо макро эдийн засгийнхаа зорилтод хүрч чадах нь л гэсэн ийм дүр зураг гаргаж байна л да. Хэрвээ бид нар 10 жилийн дараа одоо хүнийхээ одоо дотоод нийт бүтээгт нэг хүнд одоо ноогдох дотоод нийт бүтээгт хүнээ 12 мянган долларт хүргэнэ гэх юм бол энэ дөр бол үндсэндээ л бидний хувьд бол 10 жилийн дараа Тайланд юм уу Малайз юм уу тийм хэмжээнд очно гэх юм бол иймэрхүү маягаар ажилд үржих тухайн асуудлууд ярих хэрэгтэй болж байгаа юм л да. За одоо хүмүүс юу гэж сонирх? За энэ бол ерөнхийдөө ингээл цаасан төр байдаг хүн болгоно ярьдаг. Англиар биснийг орчуулод монголоор яриад байна гэсэн ойлголт авч байгаа. Сая тэр хідэн үйлдвэрүүд байл шүү дээ тийм ээ. Шингэн түлш, төмрийн үйлдвэр, коксны үйлдвэр. Тэрнийхээ одоогийн явж байгаа явцын талаар бас нэг товчхон мэдээлэл өгөхгүй бол тийм одоо жишээ нь техник эдийн засгийн үндэслэл гэдэг нь юу юм? Хідэн хуудас ямар зөв хин нээсэн гэсэн ийм тодорхой заалтууд тодорхой явцсан ажлуудыг танилцуулмаар байна л да. За нүүр шингэрүүлэх төслийн тухай нүүр шингэрүүлэх төслөөс эхэллээ. Төрөн хэлсэнчлэн болвол техник эдийн засгийн үндэслэл нь хийж дууссан байна. Техник эдийн засгийн үндэслэл яг юу харуулж байгаа гэдэг нь бол тодорхой хэмжээний ямар одоо хэмжээтэй үйлдвэр байх вэ? Хаана байрлаж болох вэ? Ямар одоо технологиуд энд орох вэ?
тэгээд бүтээгдэхүүн яг гарах нөгөө хандлагаа хэр зэрэгэх байна вэ? Технологийн баталгаа тийм. Технологийн баталгаа. Тэгээд ингээдтер бол одоо яг хийцэн байгаа ажлын төвшөнд бол техник эдийн засгийн ажил нь хийгдэж дуусаад энэ нь бол тодорхой хэмжээний нэлээд одоо ашигтай гэсэн төсөл гараад хоёр төслүүдийг ашигтай байгаа шиг нь бол яг санхүүгийн үүднээс бол хоёр л үзүүлэлтээр энийг харж байна л да. Эхнийх нь бол одоо ирээдүйн одоо олох орлого юм. Өнөөдрийн үнцэнд авчраад энэ эерэг тоо байх юм бол NPV гэж ярддаг. Энэ одоо хэрэгжүүлж болж байна. Хоёр дахь нь бол төслийн өгөөжийн хонд. Авж байгаа нөгөө нэг банкны зээлээсээ ядаж төсөл нь бол арай өндөр өгөөжтэй байх хэрэгтэй. Өөрөөр хэлбэл хувийн үнэтэй тийм үү? Эгэлт бол энэ тал дээр мэдээлэлтэй байгаа тийм үү? Ер нь бол энэ шингэрүүлсэн төс кокс үйлдвэр энэ сайшны тал дээр бол тийм одоо тэгээд яг хаана явж байгаа сая нөгөө Меркель Германы ерөнхий сайдын ирэхэд тийм гар авсан орсон шүү дээ энэ тийм энэ дараа ерөнхийлөгч бас Германд альчсан шүү дээ одоо тэгээд яг тэрнээс хойш яг юун дээр явж байна энэ төслийн хэмжээ нийт хөрөнгө оруулалт хэмжээ ойролцоогоор тэрбум доллар гэсэн 4 тэрбум доллар гэсэн учраас бол маш их том хоёр одоо улсын хоорондын хамтын ажиллагаа шаардсан юм төслүүд байгаа юм л да. Тэгэхээр бол таны хэлдгээр бол канцлер Меркелийг эрэхтэр бол стратегийн түншлэлийн гэрээний дотор нүүр шингэрүүлэх үйлдвэрт одоо бид Германы засгийн газраас экспорт импортын зээлийн баталгаа болгоно гэсэн юм. Мөн хоорондын одоо улс хоорондын одоо тим зээл гэж болох юм. 3 тэрвээ Германы одоо аж ахуй нэгжүүл энэ төсөлд хувийн хөрөнгө оруулалт өөрсдөө хөрөнгө оруулалт өөрийн хөрөнгө оруулалтанд хөрөнгө оруулалт хийх юм бол тэднүүсийн одоо баталгаа бас гаргаж өгч байгаа. Сайн нэг бензиний үн гэж оны өмнөөс гинт өссөн валютын ханшид буруутай нэгтэн болж буруутай гэдэг нь шүү дээ. Тэгэхээр юм үйлдвэрлэхгүй бол байнгын юм проблем байна л гэсэн. Тий, тэгэхээр яг хөө тэгсгээд намжсан байх л да. Одоо тэгээд энэ үйлдвэрээ хурдан барьж эхлэхгүй бол нөгөө бензиний үнийн хэлбэрлээс болж бүх улсаар хямардаг. Колонктер үнийн гүтэнгүүт бүх юмний өсчихөд байгаа шүү дээ. А өөрөнгө гэсэн үйлдвэртэй байх юм бол үн нь бол тогтмол байж болно шүү дээ. Үйлдвэрлэгч учраас тийм үү? Тий. Цалин бол төргөрөө нүүрсээ төргөрөө үнгүй шахавчин өөрөө албарлах учраас тийм. Тэгээ эцсийн бүтээгдэхүүн дээр нь татварын өнгөлч үзүүлж болно шүү дээ. Шин одоо бид нэр өнөөдөр жилдээ бол бараг тэрбум орчин долларыг энэ бензиний мөнгөнд гадагшаа төлдөг тийм. Тийм 1000 доллар төллөө. Тэрбумаас одоо бараг давж ийн л дээ. Тэгээ одоогийн шатхууны үнэ маань яг одоогийнхаар байна гэсэн бодлого байхгүй шүү дээ. Ирээдүйн төсөл бол дээш өснө гэсэн төсөлтэй бүтээгдэхүүн шүү дээ. Тэгэхээр Монгол банк Монголын эдийн засгийн өсөлтийнхөө бид нэг 5 жилийн дараахан авах юм бол одоогийнхаас 2-оос 3 дахин илүү багтаамжтай болох гэж тооцох юм бол наад тоо маань нэг 4 тэрбум доллар 5 тэрбум долларын тухай бид нэг 5 жилийн дараа яриа сууж яхна байх нь л дээ. 5 тэрбум доллар шууд бензиний мөнгөнд гараа явчихна. Бага гараа явах. Тэгэд өнөөдөр бензин хийх гээд байгаа мөнгө маань 4 тэрбум доллар ярьж байгаа. Хэрвээ алсыг харж чадах юм бол хийх ёстой л гэсэн утгатай л юм. Би зүгээр энэ дэр ингэ л хараад байгаа юм л дээ. Бид анхын төслийг бид нар яриад олоо зөндөл олоо одоо хилцэж үзэж энэ юугийн явцыг нь харж байхад бол эдийн засгийн харьцангуй давуу талын онол гэж байдаг. Бидний давуу тал нь энэ хямдхан эрчим хүчний нүүрс нь манад байгаа. Тийм учраас энэ дэр маргаан байхгүй бид нар энийг хийх. Нэгэн тал 50 доллар дээр л ашигтай болдог нь үнэн тийм эдийн засгийн хувьд тооцоо судалгаа тгээж гарч ирээд Германы нөхдүүд нь ч гэсэн энэ дээр нь зөв гэж үзээд ингэж явж байгаа бол энэ ч бодоод авах миний бодлоор эдийн засгийн ирээдүйн өсөлт маань дандаа шатхуунтай эрчим хүчтэй явна шүү дээ. Сая тооных нь хэрэгцээ нь байна. Худалдаа авах чадвар нь байна. Бүх юм байгаа байхгүй. Энэ дээр бол нэг эргэлзэж бодоод авах юм байна. Тэгэхээр энэ дээр бол тодорхой хэмжээний төр өөрөө ороод дэмжлэг үзүүлмээр санагдаад байна. Яаж орох вэ? Энэ чинь бол өөрөө яваад чи тодорхой хувь ороод тэгээд бүх одоо энийг одоо эндээс худалдаж авах гэсэн нэг тийм дүрм журм гаргамаар байхгүй. Ер нь бол тэгэхгүй бол за ингээд аж үйлдвэрийн парк дотор монголчууд өөрсдийнхөө нефтэ боловсруулаад эхэлдэг гээд гадна талаас энэ тал руу ямар нэгэн байдлаар бодлого орж ирэхэд тэрийг хамгаалах юм бол та. Гол юм нь бол бид нэр 100% шатхууны гадны хараа тийм ээ. А импортынхаа талаар дахиад 90% байна уу? Бид бүх юм урд уршиж авч байгаа юм. Энэ байдлыг л эвдэх аргын нэг том үндэс нь бол энэ. Эдийн засгийн аюулгүй байдал, тогтвортой байдал, ирээдүйн энэ өс нэмэгд хэрэгцээг уртж ханд тооцоолж тэрлүүгээ алхаж байгаа ийм бодлогын төв шингийн хөтөлбөрүүдийг